За hello guys, энэ удаагийн бичлэг эхэлж байна. За тэгээд энэ удаагийн бичлэгийн giveaway байгаа. Тэгээд энэ юу гэхээр ийм том Bone Blossom giveaway. Энэ ер нь бол үнэ нь харъя байдлаа. За энэний giveaway байгаа шүү тэгээд. За үнийг харъя. 106 триллионы үнэтэй Bone Blossom giveaway байгаа. За тэгээд тэгээд өмнөх бичлэгийн giveaway-ийн азтан тодруулъя. За шалгаруулах гэж ороод ирлээ. За тэгээд олон юм ярилгүй шууд даръя. Темка Темка E2P UIP 40 40 гэдэг хүн тодорхой манай баяр хүргэе. За тэгээд шууд Roblox-оор найз үзэлт явуулцгаая. Окей, за Кицүнэ гэдэг нэртэй юм байна. За явуулсан. Тэгээ энийг маань аваад тэгэнгүүтээ над руу Roblox-оор заавал чат бичээрэй. Чат бичихгүй бол би тэгэл тоохгүй хайж штэ. Чат бичээд бон боловсон авъя гэж бичээд. Тэгээ авъя гэж бичээд бон боловсон аваарай. За тэгээ шууд бичлэгээ үргэлжлүүлцгээе. Бичлэгээр яах вэ гэхээр аккаунтаа сонирхолно өөрийнхөө. Тийм, garden-гаа сонирхолно, аккаунтаа сонирхолно тий. За би энд бол нэг хоол хийсэн. Тэр маань бол бараг болцсон байгаа даа. Э болчих. За энийг хийлээ өгье. Frozen Moonlit Choc гэнэ. Энэ ч яхаа биш байна. За за энд өгье дөө гэсэн. Оо. Энд өгье. За гоё мөгөөрэй. Аа, аль нь авах уу? За пит shard-ыг авчих хэвээр одоо тэгээд. Надад нь дахиад пит shard байгаа тэгээд тэгж авах. Тэгээд нэг seed хараад тэгээд шууд аккаунт сонирхолоод эхлэе. Seed дээр ч гоё юм байхгүй юм байна. За энэ нь шууд эхлээ garden-аас явчихъя. За миний garden бол ингэж харагддаг. Тийм 65 лайктай. За тэгээд урдуур нь ингээ хөөрхөн хөөрхөн ингэ жижигхэн хүмүүс ингээ сууж байгаа. Энэ бол голынх нь ингээд босс нь баг. Тэгээд унтаж байгаа. Тэгээд энэ манай кицэн байна. За энэ ч яах. Тэгээд энд бол ингээд жоохон усанд ордог юм байгаа. Ингээд суучихна. Кицэн энэ нөгөө зовж авсан. Авсан ч гэждээ trade хийсэн юмтэй. Тэгээд бол би унагаагүй шүү дээ угаасаа мэдж байгаа. Тэгээд энэгээр бол нэг egg тавьсан байна. Саяхан тавьсан. Тэгээ энэгээр баахан дөрвөн food crate байна. За манай moon blossom байна. Тэгээд moon melon-ууд байна. За энэ нэг fucking нөгөө нэг map level бүр 3 удаа унасан. Oh my god. Лайлж явахгүй. За тэгээ нөгөө дахиад юунууд жижигхэн fruit үүд байна. Тэгээ энд нэг pumpkin байна. Тэгээд нэг илүү ч гэж нэг хоёр bone blossom-тай байсан. Тэгээ нэгийг тавьсан байна энд. Тэгээ ember lily, giant pinecone, тэгээ banana, тэгээ beanstalk, тэгээ sunflower. Тэгээ нэг traveler гэж game fruit байна. Тэгээ elder strawberry, тэгээ sugar apple, тэгээд mango, moon mango, тэгүүтээ tranquil bloom амар том ургасан. Тэгээ угсаа ингэж ургадаг ч байж магадгүй. Тэгээ нэг coconut, тэгээ нэг taco fern гэдэг нэг юм байна. Энд бол өндгөө тавьдаг өндөг задалдаг газар. Өө. Тэгээ яг хуу тэгээд өндгөө энд тавьсан санаадгүй. За миний эхний garden бол ингээд зүгээр баахан юм тавьсан байгаа. Тий. За түүнтэй адилхан хоёр дахь garden гоо үзье. За хоёр дахь garden зүгээр ганц бонд хийсэн байгаа. Том ургалгч хийсэн. Уулнаас нэг том л биш. Том биш л байх л даа. Гэтэ яг томын хувьд яг том тэгээд нэг хитэн бүтээсний тэгээ нэг 24 24 billion 24 тэрбум хүнтэй. Энэ ч яг нэг онцсон юм биш зүгээр нэг том ургуулгч байгаа тэгэл байсан нэг том нь тэгээд тэр том байгаа ингээд тэгээд үлдээсэн чи баахан mutation ороод тэгээ би бас өөрөө нэг жоохон mutation нэмээд тэгээд тэгээ энэ garden чи өөр байхгүй те энэ байна. Тэгээд одоо яг байгаа pet нүүд гэвэл энэ байна. За starfish байна. Тийм бүр 41 настай 22 кг амар том бүр энэ биш энэ газар хэвтэж байгаа. Амар том starfish байна. Тэгээд нөгөөх нь бол жижиг тэгсэн 34 настай. Тэгээд moat байна. Түүнтэй capybara байна. Түүнтэй red fox байна. Shiny red fox энэ бол 50 нас хүрээд тэгээ яасан чи shiny унтсан. Тэгээд зовж олж авсан манай corrupt кицүнэ байна. Тэгээд энэ дээр нөгөө нэг aromatic хийсэн. Энийг бол солиё гэж бодож байгаа юм. Одоо нэг хэрэггүй л. Гэтэ яг байж лэг. За эхний бол 6 pet slot тай билээ. Тийм энэ өөр нэмийн хэрэг айгүй хэцүү би тэгээ нэг авах болохоор бас чаддаггүй юм. Тэгвэл хоёр дахь pet дээр нь юу байдаг вэ гэхээр pet ostrich үүд байгаа. Тэгээд нэг brontosaurus. Тэгээ нэг өндөг хаач хийхэд хэрэгтэй pet нүүд байна. Тэгээ гурав дахь нь юу байдаг вэ гэхээр солигдоорой. Солигдооч. Гацчих яаж. Юу. Дуусчлаа. Үе. Аа, за гурав дахьт нөгөө нэг ингээд өндөгний секундыг хурдлуулах юм байна. Хоёр байлд eagle. Тэгвэл нэг blood kiwi. Тэгээ ихтэй нэг юм байхгүй те. Тэгээ энд нэг ганц bacon pig тавьчихсан тэгээд. Тийм байна. Энэ хоёр дахь garden тэгээд нэг иймэрхүү л bundle болсон, нэг томоргоогүй угаасаа. За, тэгвэл одоо миний inventory танилцъя. За, энэ нөгөө нэг аймар юмнууд нь байна. За, эхлээд seed үүдийг танилцуулъя. За, надад seed бол их байдгүй тий. Гэхдээ бусад хүмүүсээс бүр их байгаа л да. Бусад хүмүүст их байгаа. Надад их. Энэ firework байна. Түүнтэй өөр юу вэ? 69 watermelon байна. 69 шүү дээ, 69. Түүнтэй өөр гоё нэг бол pitcher plant чинь гоё илүү юм мэдэхгүй. Ember Lily 13 байна. Giant Pine Cone 7 байна. Тэгээ Rosy Delight 3 байна. Elder Strawberry 2 байгаа. Түүнтэй өөр нэг Feijoa за энэ 5 байна. Оо. Тэгээд өөр гэх юм бол Fruit Ball Seed байна. Тэгээд Zenrox байна. Burning Bud бүр 15 байгаа. Burning Bud тавьж үзээгүй бүр өөрөө. Тэг Moon Mango нэг байгаа. Уул нь хоёр байсан. Тэгээд нэгээ тавьсан. Тэгээд нэг нь одоо энд байна. Tranquil Bloom байна. Тэгээ fucking энэ бол унаагүй байсан бол надад бол corrupt гэсэн унах бүрэн боломж байсан. Тэгээ энэ бүр хоёр унасан. Бүр харахаар дургүйрээд. За, тэгээд өө дөрвөн maple apple юм бэ. Сая чинь 3 байл 2 билүү. За, мэдэхгүй мэдээс дахиад нэг maple apple байна. Харахаар дургүйрээд юм. Тэгээд Loqua дамжгүй. Тэгээд sugar apple 6 байна. За, энэ бол seed үүд бол юм байна. За, fruit үүд нэг онц юм байхгүй. Тэгээ нөгөө нэг аймар bone blossom-ууд байна. Тэгээ энэ аягүй гоё. Тэгээ нөгөө jackpot болохоор хадгалаад байгаа юм. Хийж чадах хугацаа. Тэгээ өөр ингээд нэг jackpot-ыг ингээд бүр нэг Robux гаргаад байгаа байхгүй. Тэгэхээр би яг байлгаад байгаа юм. Тэгээ pineapple 92 кг. What the fuck. Тэгээд их том carrot байна. Тэгээ энэ бол өөр байхгүй. Тэгээ энэ нэг бол угаасаа бүгд нь байдаг юм байгаа. Тэгээ Pitch chart 2 байна. Тэгээ нэг хэдэн юмнууд л байгаа. 11 master sprinkler. Эднийгээ ашиглаад дараа нь тусдаа бичлэг хийж байгаад нөгөө нэг бун бун том ургалд бичлэг хийнэ. Тэгээ нэг Grand Master байгаа. Тэгээ хоёр level up lollipop байна. Тэгээ нэг баахан crate-үүд байна. Энэ нэг хэдэн toy. Тэгээ нэг хэдэн spray-үүд. Тэгээ энүүгээр ийм хөл. За, pet нүүд гэвэл бас л байгаа даа тий. Нэг олигтой гоё pet байхгүй надад. Corrupt Kodama-гаа үлдээсэн. Тэгээ 7 кг нэг юм нэг 34 настай нохойтой. Тэгээ Echo Frog, Moon Cat. Тэгээ нэг Junk Bot гэх юм өгсөн. Нөгөө Bunny байна, 30 настай, 32 настай. Энэ яагаад байгаа юм бэ? Чи юу лээ? Аа, энэ нэг юм байна. Тэгээ би хамгийн анхны өндгөөсөө энийг шууд унгаасан. Би зур. Анх нэг өндөг аваад дараа л задлчуд энийг унгаасан. Тэгээ энэ байна. Оо ши. Энэ pet байна. Тэгээд өөр гэвэл нэг футбол байна. Тэгээд нэг мов. Тэгэхээр нэг хоёр биш, нэг мовтой л тий. Тэгээ нэг crocodile, squirrel, capybara. Тэгээ энэ нөгөө нэг дэлхэр том. Чинь. Гэтэ нэг том биш л байх л та, зарим хүмүүс их том байж магадгүй. Тэгээ манай corrupt kitsune байна. Аймар тэнэг болсон юм шиг нэг сонь элсэлтэй юм мэдэхгүй нэг хачин. Тэгээ Brontosaurus байна. Shiny Red Box. Энэ бол гоё юм орсон байсан бол. Тэгээ дахиад нэг 8 кг юм байна. Тэгээ энэ бол угаасаа зөндөө байгаа. Тэгээ нэг Golden Giant Ant байна. Тэгээ нэг хэдэн seal тэгээ энэ тэгэхээр хоёр байгаа. Тэгээ энэ энэ хөл юм байна. Өөр Scarlet Macaw одоо хоёр байгаа. Тэгээ pet үүд бол энэ хоёр олигтой юм байна. Тэгээ food дотор угаасаа food item байна. Миний юм дотор нэг олигтой юм байхгүй юм дөө гоё. Сэн хоол чахаад хоолоо хальт орох хийгээд байгаа. Нэг би нэг тоглохгүй байгаа зүйлтэй. За, тэгээд нэг хэдэн болж юм тий. Юм байна. Тэгээ энэ яг миний яг garden, хоёр дахь garden маань саяных. Тэгээ нэг иймэрхүү л байна. Тэгээ байгаа.. Энэ аягүй том. Тэгээ нэг Taco Fair нугас дээр шүүд ярьсан. Харсан байх угаасаа. Seed shop шалгаадах юм. Бамбуу байна. За, тэгээд өөр юм байхгүй юм шүү дээ. А, тэгээд энэ дотор явах бол 40 40 байгаа. Би ингээд гоё байшин барь ихэд чаддаггүй гоё. Байшин барих юм аягүй лайтай шүү дээ. Тэгээд нэг панкейк. Тэр нэг л өөр байхгүй. Ийм л байна нэг garden. Тэгээ. Тэр бүлэм бүлэм. Уул нь том ургал аймар том ургадаг гэх юм билээ л дээ. Дараагийн бичлэгээр нөгөө Bone Blossom том ургадаг бичлэг дээр энэ Tranquil Bloom ургуулж магадгүй л юм. Bone Blossom том ургуулдаг бичлэг хийнэ. Grandmaster байгаа тий. Drink гэсэн. Тийм, Grandmaster байна. Master байна, Goblin мод тэгэл зөндөө эднийг бүгдийг ашиглаад дараа нь нэг юм бичлэг дээр том ургуулаа. Тэгээд та бүхэн бүгдээр мэдж байгаа. 606 тэрбумын Bone Blossom giveaway те. Энд оролцохын тулд яах вэ гэхээр нэг лайк дараад, хоёр subscribe дараад, тэгээ гуравт коммент дээр username бичих ёстой шүү, guys. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. За, лайк, comment, subscribe дараагаарай. За, тэгээд bye.